But then he just played Dragon Knight off and Pango mid if you're poke gaming. I guess Lina Chen lane is pretty powerful. Now that I think of it. Double ranged against almost definitely double melee. That could be something. You also have really good setup for EMPs with Ricky and his the sleeping dart. That's about it, I guess. I mean, sleeping dart is a good setup for EMP, for Sunstrike and things like that. Sure, Pulverize is also kind of good for that. I feel like Storm Ember kind of hero here. Or, well, Nature's Prophet, I guess, also works. I was feeling Storm or Ember because if you get on top of this Invoker, if you get on top of this Lina, it's gonna be really hard to save it, regardless of Chen heals. I feel like I like Pro Gaming's draft a little bit more. But I'm not 100% convinced in what they're capable of as a team. Lilgun today already, they show some beautiful performances. They were toying with Atlantis basically. They kind of they fully threw the first game, like completely threw it, and then made a comeback. And it looked like it didn't even bother them at all. So in a game where they have, to me it feels like a 55 to 45 kind of draft. I favor Poke Gaming just ever so slightly because I think what they have is a little bit more reliable. But I think Lilgun as a team, they've proven themselves enough so that I'll go for them in this one. Though I'm not sure. Maybe I am gonna be mistaken here. Let's set up our camera and let's watch some Dota. So 325 movement speed, 8 armor on this hero. Just look at that. I actually don't mind if he... Okay, he's not gonna do that. I wouldn't mind if he just went Boots first item. Simply because he's gonna be playing against Lina. Really low movement speed, really low armor. So if you continuously hit her for 120 with Janata, it's like 60 extra damage and your own 60, right? And you can tank some hits from creeps, you can tank some hits from Lina. I think you can just obliterate lane, but he decides against it, goes for some extra consumables. To me, it tells that he wants to go for maybe like Shuriken toss, like Janata, Shuriken toss, Janata kind of build, or maybe like he goes in this. I am already annoyed. I mean, he is scouting, I guess. He just Hi. For no discernible gain. За өрөөнд. Guys. If he gets the ward here, За соны юу цаана. За дэлгэн болоо. Зүг нь юу лээ? Миний хоолой бүр яг таг усгатна. Баларч байна. Сэ бүр хоолой бүр яг арга шиг ороод бүр. Өн зөвлөлөө. PokeG багтаа тоглож байгаа юм шүү дээ. Пик аль нь илүү байна гинэ. Манай дэлгэн чи юу вэ? Ricky, Chen, Invoker, Lina, Primal Beast. Элиун Primal авсан юм те. Тэгэл Linaгаар зохиж байгаа юм бах та. Linaгаар зохиод Midland дээр Invokerтай. Манай хожоор л юм байна дөө. Амтарч шүү дээ. Трил тэгэл Linaгаар зохино.
423 Invoker аваад. Ер нь харж байгаагүй л драфт байна да. Харж байгаагүй л драфт харагдах юм. За тэр Рикитэй. За Рикигийн үед шарта аваад тэгэл ер нь бол импакт нь гараад эхэлцдэг. Суппорт гэх юм уу? Одоо ч одоо Рики ч суппортлж байгаа. Бага шүү дээ. За манай залуучдаар сонир сайхан юу хийцэн за сая Кобальцгаа тоглолтноор бол комент бол унших боломжгүй байсан гэдгийг бол таад бол мэдж байгаа бах те. За дээр Nature's Property гэн анслогт хийж дайрч байгаа трамплтрал унгаач байгаа юм байна. За гоё. Мэдээж. За MoonStudio CampFire гэдэг тэмцээний бол группстэй шат нь бол явж байгаа гэдэг бол мэдж байгаа те. За би бол нэг амар ярьж бол чадахгүй байгаа шүү үзлүүсаа. Хоолоо таг болох гэдэг. Тэгээ дээрээс нь хоолоо үдцсэн. Тэгээд хамар бол ер нь битүү талдаа өстө чадлаараа л үз тарж энэ да гэдэг шиг. За сая Кобальцын тоглосноос өөр тэмцээн өөр тэмцээн. MoonStudio гэх тэмцээн $20,000 шагналаас 10 баг орж байгаа. Кобальц, Lilgun, Neon гэсэн 3 баг бол байгаа энэ тэмцээнд. За нөгөө түрүүний тэмцээн чинь болохоор Top A Gaming гэх тэмцээн баггүй. За би нэг ганц 2 минут нэг юм хийгдэх. Одоо is going to be a quas X1. That's probably the default invoker in the current meta. You can sometimes go exhort, but usually you play quas 4, Vex maxed out, and exhort whenever you can. In the bottom lane, 2 points in Dragonblood, already Bracer on top of it, so Aaron is going to be absolutely fine. I think you can even play a little bit more aggressively in Shadow Shaman here. In the top lane, dead. And yeah, Lilgun are getting ahead already. Trilla is farming really well, sorry. Цээ чин чэйн авц яваад байгаа юм биш үү? Цэгээ чин Enchantress авцсан гэж бодсон чинь. Пик аль нь илүү байна? Миний хувьд бол Lilgun-ы пик арай илүү санагдал байна. Гэтэ ирлий дээр. Дээд гараад тэгэхээр бас Lina зөвхөн Invoker ч гэсэн өөртөө импакт гаргаад явчихвол гэж бодоод штэ. Янагийн гарааны айтмын харин би TV-чээс дамжуулж байгаа учраас миний надад ямар ч тийм юуны мэдл бол байхгүй. Камерын мэдл. Тэгэхээр айтмыг нь би өөрөө яг санаан зургаар одоо харуулж чадахгүй болчихж байгаа юм л та. Guys, тэрийг ойлгоорой. Хэдүүл бол одоо TV-чээс л үзэж гин гэсэн үг л те. Цагийлээс 3-даг. Дээр манай эдлээ 3 килыг хийгээд авсан. 11 S2 нийлж чад 3 килыг авсан лээ энэ. Тэ би 423-ын Invoker-ыг мэдэхгүй шүү дээ. Жижиг Invoker-оор ер нь хэрий. Lilgun гişүүдээс зарцсан юм уу хөө? Гişүүдээ зарнаа. Юу гэсэн үг лээ? PokeG гэдэг нь тэр 3-4 баг бистэй тийм. Ер нь сургаггүй баг гэх юм уу? Манайхан тэгээд BKB контрол жоохон таарав юм аа. Тэр нь жоохон асуудалтай болж магадгүй л. Анслактаа дайрсан.
За бүр нэвт гараа явчлаа. Замдаа зогсоогүй. За Sprout-д хашуулсан. За эргээд Trample дараад 2 баттай дэмэж. За гэтээ Eleven маш өндөр хараа савсраа унаад өгсөн. За Killer за 3-1 болж байгаа. За Ace хүртэл унах боломжтой. За харцгаая. За унах юм байна да. За бэлэгт creep яаж л байхгүй. Sprout-д хашиж байгаа зохиод өгдөг. Ай. Өөрлөн сөрөд өөдөөс нь бэлэгдсэн биз дээ. Хуучин бүрэлдэхүүн нь бол байхгүй. Тоглогчтой зарсан хэрэг би гайхаа да юу гэсэн үг юм болоо гэд. Хуучин бүрэлдэхүүн нь бол байхын үед бол байгаа ч гэсэн хоёр тоглогч нь байхгүй. Солигдсон зүгээр. Бүрэлдэхүүн солигдсон. Гэсэн үг. За Trample дараа дэмэжлэддэг. За Nature's Prop шууд TP out хийж байна. За амжилттай болчлоо. Хоёр тоглогч нь солигдсон. Хин Kishka багаас гараад С орсон бол Sanctity биеийн өвчтэй гэсэн шалтгаанаар тоглохгүй байгаа. Тэрний оронд Trill орж ирж бол тоглож байгаа. Гэсэн үг. Байгалаар станда шаманыг зохиод өгдөг. За хангалттай дэмэж өгöd байгаа. За Лена унаад өглөө доор. Трилийг унгаад чам хатаа тийм байна. Трилийг унгаад авчиж чам байна. За манаас лус тэгээд бет тавьдаг хүмүүс маань D-Games пэйжуудаас сонгоод 1xbet Linebet-ийн цэнэл таталтыг хийлгээрэй гэж бол хүсье. За тэгээд өнөөдрийн donation бол дуурах боломжтой хадад бол бүгдээрэнд нь байгаа шүү. Тэгээд тоглолтын каст бол амжилт таалагдж байгаа бол те. Donation ууж кастаас дэмжээрэй гэж бол хэлье. Тэгээд Лилганыхаа тоглолтыг хэдүүл үзэж байгаа юм чи лайк гэдэг хаа мартаалслуусаа. За Killer цаа бол 3-4 гээд үргэлжилж байна. Миний биеийн байдал бол хоолоо молоо жоохон тиймэрхүү. Тэгээ дээрээс нь хамар мамар жоохон тагарсан байдалтай байгаа учраас манай бас жоохон ойлгоорой. Өмнөх тоглолтын дээр сүүлдээ бүр хоолоо гарахаа уйлжилээ шүү. Копалцын тоглолтын дээр гэтээ гайгүй байсан л та. За урд нь буугаад ирсэн. Nature's Prop Sprout-аар хассан. За бодросыг боломж байгаа ч гэсэн шаклт болчлаа. За энэ ч унах нэ. За бүр Hex бол хувирсан заавна төгсөө. Last тийг Nature's Prop бол хийж байгаа юм байна. За XO-ийг энэ хөөгд өгдөг. Үе XO чинь энэ ч байгаа юм уу? За smoke тавьж өгсөн. Эсвэл шок тэгээ за Ricky хорхын HP-тэй гарч шууд унж байгаа. За last тийг нь бол шама хийж байгаа. За Killer 6-3. Пикэн аль нь илүү харагдаж байна. Сая орж ирсэн юм уу bro? Тоглолтыг хин ч одоо 2-3 хэллээ. Лилганы пик бол надад амар дайжгүй харагдаад байна. Гэтэ би 423 Invoker энэ сайн мэдгүй учраас итгэлгүй байна уу яг үнэндээ. Мэддэг байсан бол хамаалах л да. За бодросыгээс авчих баха. За 3-6 шууд унгааж байгаа Bounty Hunter-ыг. За Killer за 6-4. Би ихтэй Ricky support-д амар дурггүй. Ячил манай pub дээр амар их орж ирдэг хэлэхгүй. Энэ стандарт Лина яга карри болчоо. Ер нь карри байсан шүү дээ. Midlane дээрээс зогтдог байсан шүү дээ. Одоо зүгээр Civilian дээр л аваад байгаа болохоос. Очиндаа тааруулаад байгаа л гэсэн үг л дээ. Угаасаа Faris үүлгээд 3 дахь скиллнээс нь болоод Линагаар тохиод байгаа шүү дээ. За Eleven гарч чадах юм болоо да. За Sprout хийж яхад Hex ингээ унаад өгсөө. За Ricky энэ байруулаа за Killer за 8-5. За Ricky-гийн шаардыг л хүлээх бах та. Энэ хоёр за Cobalt бүр арай гэнэ. Яах вэ тэгээд юм байх штэ. Зүгээр штэ. Би бүр яг нусахаа бацаан болчлоо. Энэ ханаад бүр намайг чинь алж чинь Unlocked Trample. За бодроо хийсэн 1 2 3. За шама хүртэл үрээдсэн. Sprout энэ ч тавиад Invoker-ыг хашчлаа. 423 энэ ч хашигтаадаг. За шама энэ ч унж байгаа баха. За унсаа Eleven-ийн last-ыг бол болж байгаа юм байна. За Tornado яваасаа оноогүй. За XO-ийн үед бол Arcane Boots таа юм байна. Дэлгээ орсон чинь риск санагт явчлаа шүү гинэ. Ер нь нөгөөтг нь ч гэсэн амар риск штэ. Ер нь
Мэдгүй би бол та нарт одоо мөн чиг хэлж инда Монгол багуудынхаа тоглолтын дээр бити бие тавьчих гэд. Эхэлж байна да хэлж байна. Тэгээд үг авахгүй юм да. Тэгэл хожигдохоор нь Монгол бага муулаад хожихоор нь тэгээд бас сайлахгүй бас тэгээд нөгөө хараад муулаад. Тэгэл зүгээр Монгол дээр л бити бие тавил та guys. Тэгэл болоо штэ. Өн амир амархан штэ. Хар мянган тоглолт авах заавал Монгол баг дээр очиж бити бие тавьж л та тэхөө. YouTube сууг байгаа мó нэ байгаа dig games гэхэд хайхад YouTube дээр бол гараад ирнэ. За урд нь Nature's Profit буугаад эсэ Sprout-аар хайцсан. За дараагийн төлөөр тэндээс үлээгээд унгаач чаа байна. DK-гийн үед бол за Killer Series 6 Drill унаад өгсөн. За Drill-ийн network бол гайгүй байгаа мэнэ бас ч гэж. YouTube дээр dig games хайхад гараад ирнэ. За YouTube Facebook дээр аль алин дээр нь live бол зэрэг явж байгаа. За тэгээ бета авдаг залуус маань бас 1xbet Linebet цэнэл таталтай хэлэх боломжтой. Аль алингийн цэнэл таталтыг бол хийж байгаа. Dig games page маань. За DK unlock тэр мөргөө trample. За энэ ч stand болчлаа. What? Бодройс хийхгүйс юм уу те? За энэ ч bounty hunter гараад ирсэн. За waste өгөөд, cost бөгөөд, урд нь ip тавьсан. За цаана шамаа ойрхон байгаад байгаа. За ямарсан bounty hunter уус Isosh Buckle 3 маттай shield crash шингүүд бодройс хийсэн. Зэгсээд идэг. Tornado ороод ирсэн. 2 бадар дээр орж ирсэн. За unlock дээр дайсан. Trample дараа шаманыг нь унгааж байгаа. 11. Isosh Buckle. За diffuse plate учраас маш өндөр damage өгөөд байна. За roll-ыг тандэр хийсэн. За 11 inch Sprout нь ашигтаад унж байгаа мана. Хос үзэхэр муухай штэ гинэ. Яа. Бас тийм дээ. За манайх нэг тийм амар шермэр битгийгэрээ. Шермэр бол тэгж амар хийгээд шаардлага бол байхгүй шүү гэж бол хэлье. Зүгээр л гол нь сайхан лайкаад дараад үг guys. Угаасаа тэг хүсвэс үүдээ үз хүмүүс нь Лилганаа тоглолтыг орж ирэл үзэж ш тийм учраас зүгээр сайхан лайкаа дараад өгтөл болно. За шилдка шингүүд смог дээр за доор нь LC стайж лагуна блейдер хадгсан. За XO Isosh Buckle-ыг зайгаа авсан. 90 HP 100 HP анслогтой дээр мөргөд унгач байгаа. За Drill бол маш гой зөгч байна. За могоо зогоод хүнээ хашсан. Илэвнийг за гаргаад авлаж байгаа юм байна. Өнөө шалдас дуурахгүй юм уу бро гэнэ дуурж явах хэвээр. Ясаасан да. Юм да. Тэгвэл би хараад тал та. Өчигдөр нэрээ YouTube хаяг маягийг скамцсан ш нэрээ. Саннаас энэ дэгдэг байна. Let's go. За. Одоо дуурж штэ. Би унтраацсан байсан юм байна. Let's go. За энэ ч DK унж байгаа юм байна. За гэлэр за 11 9 байсан. 11 10 болж ойртож байгаа. За GL Axprox 2 дөрмөш мод орж ирсэн юм байна guys. Баярлаа. Ган баяруулака. Өнөөш айлтыг минь сануулсанд баярлаа. За багна хай. За өмнө тоглолтноос high brawl гэдсэн би тэгэд комент уншаад хэлж чадахгүй учраас чимээгүй суугадлаа. Трамп дараад. За X2 ролыг танд дарч чадахгүй байгаа. За дарч чадахгүй сургуунууд гэсэн. За 423-ыг тэнцээ Sprout-нд хасцсан байдаг. За Blast тэгээд 2 баатыг бол ямар ч байсан disarmж байгаа. За West өгсөн байгаа гэдэг. За Bodroids тэгээд хоёулыг нь савсан. Boom. За Nature's Profit дуунсан. 6 дараалсан киллийг бол алдаж байна. За 423 эргээд West өгөөд Costa өгсөн. За DK өсөө ороодсон. Unlock дээр дэмжсэн. Trample дарсан. За Side Strike хүртэл 50 дамжсан. Laguna Blade тэгээд LC Star ороод DK унсан. За цаана Shaman унах боломжтой. За ингээ киллер 15-23 болж байгаа юм аа. Гайхалтай. Эргээрэлт хийлээ. Жохон тоглолтын уур амьсгал. Пок талдаа яваадсан те. Ямар ч байсан. Асуудлыг бол нэг тал руу шийдэж чадлаа.
immediately gets stunned once, then gets stunned twice, then the smoke screen comes За out. донёш явуулж дэмжиж за тустай баярлалаа. За та ядах явуулсан донёсноор энэ ханиадал имчилгээ да. Бүр яг ханиад нь бүрийг даргалуулад яг алуулж байна. Өглөө зүгээр нүд мүд зүгээр амар том бүлцээсэн босч ич мэрч штэ. На асуудалтай штэ. It has a duration of 6 for 14 seconds. So the next wave comes out and they cannot really fight inside a smoke screen because of the mischance, because of the silence. That's why I was hoping for Dragonite to go super greedy and За энэ чинь шаклтуулаа чейн баригдсан байна те. За сэм механизм дарсан. За унсаа. Наац тийм бол. За энэ чинь юу болоод байна? За трил энэ чинь ямар амар хараас авцсан юм бэ? За ямар ч байсан бонти анти зөксөр унгаахын хувьд бол унгаах юм шиг байна. За тийм байна унгаасан амжилттай. Өөр төр тракт байгаа учраас жоохон асуудал тарих гээд байна. За түрнэд ороод смокинд орцсон байгаа. За шаман дээр анслогтер дээр сан трампл хийгээд бодройс байгаа болоо. За тэрний шаардлагагүй байна. За трипл кил. За 11-ний бүр unstoppable дуурж байгаа юм байна. За киллер 10-14 болж холдож байна. Энийг лотос орб гаргачихвал тэгээд бонти антарч нэг хүн биш болчихно л доо. It wasn't jam. Okay, somebody has a courier that has a gem in his hands. You know, the green kitty courier. I think that was what confused me. Энэ хамрын битүүч ямар ядраатай. За анслогтор дайрсан. За Natus Pro дуунах боломжтой. За Hexted шаклцсан. За хүнийг унтуулад хүндээ зай гаргаад өгсөн. Элевэн шууд TP авт хийж байгаа. Торнадо имп. За Cosnap combo Decatur орж ирж байна. За манайд бол ерөнхийдөө хоошоо гараа явцсан. Асуудал бол алга. Still didn't do the stupid thing with Chen I was expecting them to do with multiple orange augers. That is like a potential of 12 seconds of stun, right? Like it's 4 augers you're gonna have as Chen, each stunning for 3 seconds. За Chen-ийн үед бол механизм авсан, guarding grips авах гэдэг баха. Deck урагшаа бэлэгт ороод за буруу жишээ бэлэгдсэн. За 3 TP авт амжилттай. Хараа авчлаа. За энэ бол хай. Оромын guys. I mean, I think Lilgun are comfortable in this game enough so that they can try to do something stupid like that just for the sake of it. Ace got scouted. Scouts bounty hunter in return, but the bounty hunter has already cleared the wall, so will not be gone on. За гэлээр 19-14. Монти антар тэнцээ форс авна гинэ үү? За network-ийг бол Natus Pro тэргүүлж байгаа. Эхний map өгнэ тийм ээ, эхний map аа. Багна хайл да. Хайл гэсэн штэ bro. Сонсохдохгүй юм уу? За бодройс хийсэн. Би үг айл дээр чиний комментиг уншсан шүү дээ. За Rolly Thunderыг за бүр дээрээс нүг God дарж өгөө тэгээд нэмэр байсангүй. За хоёулаа унаад өгч байгаа юм байна. За киллер 19-16 болчлоо. Сум байх гэнэ. Сумыг би Lilgun дээр өгсөн байсан. Юу болохыг хамтдаа харъя. Наа макны гүйлгээ болж байгаа юм уу guys ой? Болж байгаа хэ нэ сая хүн дониш явуулдаг шүү дээ. Миний интернет банк болохгүй юм уу? Ямар ядраатай мэт. За тэнцээ тракт олгосон мэт торнадо 2 батдаг. За ийм тавьсан Cosnap өгсөн. За шоу манаг болгож байгаа. Биноклууд бол хоошоо гарах боломж байна уу? BKB байхгүй. За копи хүртэл тавиад амжсан. За тэнцээ LSS-та 2 баттай орсон. XY-г унах боломжтой. XY механизм дарсан гэсэн унаад өгч байгаа юм байна. За тэнцээ Aslaughter дээр trample дараад 11 орж нөө нэг
Nature's property-г унгаачлаа. За meteor hammer дээрээс орсон. За Polarizes нь доор нь LCS тааж хаад унгаасаа амжилттай. За киллер за 22.16. Массивэр. Амар гацаад байгаа юм уу? Үүн гацхсгүй дээ. Над дээр гацчих гэсэн ямар ч мэдээлэл алга. Авч ороод үзтээ. Баян жаргал нэмэ. Надад бол гацчих гэсэн мэдээлэл алга да. Төхөөрөмж унцаагаад саараа гэдэг шиг. Гарч ороод нэг үзтээ. Гүй тасарч масраагүй. I think you kind of needed the spell for yourself. So Graves is a possibility, and Lotus Orb is a possibility. So he decides for Graves, some extra team fight for his squad. So yeah, makes absolute sense. Надлав зүгээр л та зүгээр юу Facebook мөнгөөр үзэж байгаа бол гарч ороод нэг хальт үзтээ. Тэгэхээр өгөн зүгээр болчихдээ шүү дээ. За анслаг дээр дэс өөрийгөө форста зайгаа авах гэсэн. За даас дарсан Polaris хийсэн сайслаг тавьчихсан. За энэ ч унгаана даргын тэлэргүүлээ дээрээс нь Лена зогсоогоод унгааж байгаамаа. Камераас олж ш новшин зүуд юм гинэ. Twitch-ээс үзэж байгаа шүү дээ. Гацчих нэг нэ Facebook гацаад байгаа юм уу? FPS бүр тэг болцсон мэт гинэ. Одоо гайг болж байгаа юм шүү. 169 FPS нь 59 руу ороод ирсэн. Одоо гайг болж байгаа юм шиг байна да. Guys. Тэгэн гацхгүй байна. Түрүүн нэг халь гацхын үед бол гацсан юм байна. Түрүүн нэг тиг болсон. За XO энэ Rolling Thunder гээд дайраад байгаа урагш байгаа. За ард нь торнадо ороод ирсэн. Decade торнадо. За Side Strike бол алдахын үед бол алдсан. За ийм тавьсан байсан юм байна. За Trill-ийг унгаач байгаа юм байна. За Trill очоод өгсөн. За Сэ энэ ч унах боломжтой. Sprout нь хашуулсан байд гарч чадахгүй. За 18 левелтэй Nature's Property бууж ирээд унгаач байгаа юм байна шүү. Тэнд одоо зүгээр болцсон байгаа. Окей. Йоос хяналтыг нэг хальт харсан ч түрүүн нэг юу яасан юм бэ? FPS бүр 0 руу унсан юм guys. Маргалдаад яг одоо бол зүгээр болчих чи. Одоо 60-тай явж байна. Одоо л асуудал алга. Одоо зүгээр байна. За пластик чинь нок руу надгсан. За киллер 25-аас. За энэ ч. Тэрөндөө тэгээд мөрөгдсөн дөө. За элэв Анслаг тэгээд хойшлох боломжтой. Анслаг тэгээд хойшлсон. За BKB нь байхгүй. За Nature's Property буугаад ирвэл яах юм бол доо. За Swashbuckle-ийг унгаач байгаа юм байна. За Ace энэ ч унах боломжтой. Тэгээд тоглоомчгийн камерамен нэр ямар ядаргаатай юм бэ те. Тэгээд Twitch-ээс үзэхин сул тал нь ингэдэм юм аа. Ийм новшин камерамен амартай тоглолт үздэг байхгүй. YouTube-ийг үзэж орж шууд намайг загинсан байт юм аа. Twitch-ээс үзэж байгаа шүү дээ бро. Тэгэхээр надад камера бол ямар ч хамаа байхгүй. За дека ч агним авах гэдэг. Тэгээд сайхан лайк адраад дөрөн шиг уусан залуустаа баярлалаа. Мартахгүй хүн шиг хилүүлдэггүй хүн шиг лайк дарж залуустаа бүгдээ. За торнадо ёо яг захт нь л онлоо доо. Онлоод өгнө онсонгүй яг захлаад өнгөрлөө. За энэ ч лотус авч байна те. За Trill-ийн үед бол Glipner аваад одоо юу авах юм бол Hurricane Pike авах гэж байгаа юм байна. За Sprout-наас гардаг болох гэдэг юм байна. За тэрэн дээр баха 20 level хүрээд угаасаа Sprout Leash гэдэг skill авчих бах. Тэгэхээр жоохон асуудал гараад ирнэ. За Ace-ээр нь юу авч байгаа юм бэ? Ace дээр нэг дараа харуулчихгүй юм бах та.
За шаардлагатай ундуулахын үед бол ундуулсан. За дека үсээ ороод өнгөт ультимейт нэр нуугдсан. За билэгтэй хүнээсээ салаад аван. За гэлэвнээс шийдсэн. Элсэн ста X амсгүй болсон. За спаутер хайсан. За трил бол зохицоодсон. За форст бол зайгаа авахар шийдсэн. За асуудал үүслээ дээ. За панго наалчаад байдаг. Бласт хийсэн инокер. Анслоктер дайсан. За болройс игээд декаг нуунгаах гээд үзээд байгаа. Вэс өгсөн. За декаг нуунгаа чадсан. За лина яаж вэ? За лина X2-ыг зогсчихсан. Исош бакл. За лаки шот орсон мод зохиж чадахгүй байгаа. За торнадо. Элсэн станыг нь бол оруулсангүй торнадо ороод ирлээ. За торнадо орж иргүйсэн бол яг болох байсан. Анслогт хийсэн ийм тавьсан 2 батыг станцсан. За болройс нь байхгүй. За апроор дарах боломжтой. Трампл хийсэн. За шаклтад зогсоочлоо. Гэлэвнээс шийдсэн. За хойноос нь инокер гараад ирсэн. 423 кил. Амжилттай. За чи болройс игээ сайн страйк хийгээд. За килэр за 29-23 болж байгаа юм байна. За гоё. Болоод өглөө. Гараад өглөө гэдэг шиг. Лена бол сатаник авчвал тэгэл ер нь бол ганцаараа зогсож исэн чинь асуудал байхгүй л те. BKB тайминг дээр нэг тийж амнуудад хар юм бол байхгүй. Basically either silver edge or like a DPS item. But at the same time, you know, it's everyone else is progressing. I don't think Invoker minds going late. Invoker is one of the better late game heroes in the game simply because when BKB Zakilers 23 and he gets to play 5000 нэтворт илүүтэй Pok явж байна да. Доор Линатер пинглээд байгаа. За 3 бат смоктой Pok-ийн талаас орж ирж байна. За гэлэвнэжтэй 2 батыг барьсан. За ямар ч гэсэн өөрөө форсто тайгаа авсан. Торнадо ийм комбо. За анслоктор дайрангууд нь BKB дарч байгаа маань. За тэнцээ Эс шууд дуусгасан. Киллертэй 20-25. За род танд ороод өнгө трил эргэж аваад зохиод байдаг. Драгон хэлүүлж байна. Гэхдээ драгон скил тэлгэж авч байна. За декагийн скилийг шууд Ленагийн скилтэй холж байна. За киллер за 20-25-д 8000 нэтворт нь илүү болчлоо. Pok багийн хувьд бол нэтворт нь илүүтэй байгаад наа. За манайхаас ч тэгэл Лена зохиод өөр зохихоор юм байхгүй юм шүү дээ. Инокер нэг зохиол зохино за тэгээд өөр тэгээд зохиж балбахаар юм байхгүй юм шүү дээ. BKB-тэй байхад нь тэгээд Ленагаас өөр дэмэж их батар олдохгүй мэн л да. За инокер ямар ч гэсэн одоо шаард авчийл гэж чинь. За энэ ч шууд анслог тэгээд болройсгээд барьж аваад Nature's Property-г нь бол унгаагаад авч байгаа. За гоё. Мэдээж. Яагаад үгүй гэж гэдэг шиг. Маш гоё гилний оролдлого бол явлаа. So why Black Dragon is so good is because mostly how you deal with Dragonite currently is by using the Spirit Vessel that deals percentage-based magic damage. Once he doesn't have his BKB, he is actually really susceptible to this Invoker. Invoker can more or less solo kill him if he doesn't have his BKB, right? Hi guys. За минь мэдж байгаа залуустай бүгдээнд нь орой минь. За тэгээд юу мо юу лээ? Манай тэгээ сайхан. Реакшн гадаад өгөөрэй. Ч одоо 200 300 үдчихэж 20 30 лайктай авахар чинь жоо сонирхол юм байна. За тэгээ мэдээж боломжтой нэгэн донешн болоод каста дэмжинүүд. За өнөөдөр нь бол хамгийн сүүлчийн тоглолт анслог хийсэн. За форсчлоо. За BKB дарж болроосыг цаана Пангог нүн барьж аваад саваад. За Панго дууссан. За Трил бол зөксөргөө Пангог нүн унгаач байгаа. За киллер за 32-25. За өөрөөгөө форсто дээшгээ гараа авсан. За Nature's Property ажил төрчин хамгийн амин төрчлөө. За Bounty Hunter зөхөд байгаа. Ленагийн хувьд бол BKB байхгүй, Force байхгүй. За Bounty Hunter унсан, double kill. За хоёрч buyback дуургасан. За Lena энэ Hex болцоогүй гэдэг Shackle-тай бариад авсан. Яа, Pyramid Beast унсан. 11. За хоёр buyback сая дуурсан. Swash Buckle Sprout хийгээ бариад авт юм байна. Окей, triple kill.
and that means they get a Roshan here. And it all started with Ace being slightly out of position, being caught off, and not being able to actually do anything in the fight. So Roshan going the way of Poke Gaming. За одоо тэгээ buyback хийсэн хүмүүс ч одоо Russia орж авах байлгүй дээ. I think it's probably best on Shadow Shaman. They think the same, I believe. Yep. Because this Гацаад байна. worthless. This one is already purchased. Сая хальт гацсан юм байна. Тийм ээ. Энэ яагаад ингэж гацаад байгаа юм бол би тэрийг хэлж мэдэхгүй байна guys. Хальт гацсан байна. Одоо зүгээр болсон гэсэн үг. За Дека-г нь унгаачаад 423 шууд TP out хийж байна. За Ace. Гарах хэрэгтэй. За могоо зогоо бариад авлаа. Сая бол нэг хальт гацсан тийм байна. Харлаа. Яагаад ингэж гацсан юм бол? Энэнда. They are grouping up on their base on the side of Lilgun. Oh, this profit is massive. He almost, not almost, he has 1,000 gold extra for a Scotty. Thinking of maybe not purchasing quite yet. За гэлээр 2934. Ээжтэй болцсон Nature's Profit нь. Яагаад ч манайд хожих юм санагдаад байна. Яагаад тийг санагдаад байгаа юм бэ? Яагаад ч Лена бүрний хуг зохих юм санагдаад байна. Үүдэн шүтийг нь. Үүдэн шүтийг нь. When he's in BKB and he doesn't need to commit BKB too early because he has Aghanim's and he farms so fast so he will be able to get Satanic. So Scotty makes more sense. Trilzo, after getting Hurricane Pike, not exactly getting any other items, and that's a problem, right? Because his DPS does not match to the survivability of the enemy team. We saw him trying to hit people in the previous fight, and he can deal with За тавлаа смоктой хөдөлгөөр шийдсэн дээ. За Pango-гийн хувьд бол Blink Guarding Reverse Maelstrom гэж за нэлээд сонирхолтой айтсан. За унтуусан Bon театрыг Meteor Hammer унгаад Smoke тавиад гэсэн. За шууд Bon театр унах боломжтой. Нүүхлээд унгаацсан Bon театрыг. За Enoch BKB-г дарж амжихын хувьд бол амжсан шүү. Elsa хийх гэсэн оролдлого амжилтгүй. За Trill араас нь юуг Nature зөхөдсөн ч гэсэн 423 бол цаана унаад гэсэн. За Seg 3 Баатар бүчээ зөхөд байдаг. За унтуулсан байгаадсан. За Elsa ороод ирсэн. Nature's Profit-ыг унгах боломжтой. Age-тэй таргет. За Age-тэй таргет унгаас. За Enoch buyback хийсэн юм. За Дека-н ч унах боломжтой. Дека унсан. За Unlocked дайсан. Гэлэпний шийдсэн. За зөхөд байгаа. BKB байхгүй таргет. За тийм учраас унгах боломжтой. За унгаасан. За гоё. Киллер за 38 31. За маш гоё. Даниг бол хийлээ. Univision тасаад байна. Тэгээд ингэж байгаа юм шүү дээ. Орж гараад байгаа юм байна. Түүнээс бол харин тийм баха. Миний дата руу унтарч цаад солиор өгсөн. Ингээ датаг нэ. Утсан дээр интернет орж гараад салганаадсэн гэдэг байна. Салганаад. За манайд нэрээ тэгээд notify гэж үчээд үзээрэй за. Анхааруулалт тэмдэг тавиад notify гэдэг. За тэнгуү та хэдэд D-games ч юм уу үзэж байгаа газар чинь ингээд шууд юу яа мэдээлэл хийвэл та хэдэд шууд мэдээлэл болоод очин гэсэн үг. Тэгээ бас follow page гэж бичээд үзэх юм бол тэр удаан дагж байгаа гэдэг чинь гараад ирнэ. Үзэж байгаа пэйж. Яа мэдлэг нэг бүтэн онгоолгосон. Яа гоё. Мэдлэг нэг бүтэн онгоолгоод авсан. Follow page-ийн урд нь анхаарал тэмдэг бичээрэй guys. За энэ чи юу вэ? Ямар ч бариулаад унж байна. За ямар ч BKB-г дарж байгаа агнима дарчаад унаад өгсөндөө. За гэлэрний шийдсэн. За Trill-ийн attack speed алгаа. За шууд TP out хийхээр болсон чи Sprouter хаасчлаа. Oh my god. За унаад өгч байна. Унсан. За энэ Tornado Imp Blast combo орж ирсэн. За 423 унах юм бол dieback болно шүү дээ. За TP out хийж байгаа. Sprouter дахин хасчих үү дээ. Хикстэй бэлээд авлаа. Dieback очлоо. За хасах дөрөв. За манайд ганцхан Рики амьд. Анхаарал тэмдэг гэсэн чи асуултын тэмдгийг болсон чинь.
За Invoker dieback болсон. За гэхдээ тэр бол нэг чухал биш. За Linaгийн үед бол одоо Satanic агуулгыг зүгээр санагдаад байгаа. За яг Paladin Sword-тай учраас зүгээр л гэдэг юм шиг байна л да. Асуудал байхгүй л гэдэг юм шиг байна. Тэгээд Ferris үүдийн 3 дахь скил спам чадах болохоор хэцүү байт юм аа. Саяных шиг юм болно. За зөрүүд мэдлэнийг онгойлгох боломжтой байгаа. Окей үед бол. За манайд бол Гэлибэд асан. Манай хоёр support гэдэг нэг ажилтай чимчиг, ажилгүй чимчиг хоёр supportтэй. Нэг нь Чэн, нөгөөх нь Рики гэдэг нэг хоёр ажилтай ажилгүй мэддэг хоёр supportтай. Байгаад идэх. За шаарта шидэд унтуулаад байгаа декагийн. За унтуулгууд нь лотос өгөөс ирчээд байна. Actually, they do want to. Aaron is poking the high ground, but he understands that they have overstayed their welcome. За, Nature's Probe-т нь 30,000 net урт. За, одоо нэг Рошоны нэг гоё даа хийгээд нэг тэрийг нь авчвал их гоё болох гэдэг юм. Декагийн үед чинь Heaven Salbus-тай, Agnim-тай, BKB-тэй, Blink-тэй, Shard-тай. Дека яваад байгаа юм шүү дээ. Им дека бол яваад байгаа юм байна. За, шинээр орж ирж хүмүүстэй бүгдээнд нь орой мэд. За, ер нь бол хоолоо өвдсөн, хамар таг болцсон байгаа шүү гэдгийг бол хэлмээр байна. Тэгээд болж игэл нэг сайхан үзэж хараад тоглолцоорой. Үзчихээрэй гэж бол хэлмээр байна. Бага хай. Юм ярихгүй юм уу нэ? Ярьж байгаа да. Юу вэ? Бас яасан бэ? Сонсохгүй юм уу? Та ч одоо яагаад айц үзс болгоод байгаа юм бэ? Миний ярьж байгаа сонсогч жоос дээ энэ ч тоо. Бүгд 38 минут ганцаар ярьсан. Хайструу нэг нээс авсан. За шууд унтуулсан Бонти хантрыг. За эдсээс та ороод ирнэ. За Бонти хантрыг дахин унгаж боломжтой. Анслог тэгээд унгаасан. За Афро үрдэрээд бодроо хэлгээд. Оо ямар гоё бариад авта. За зөхөтө хэрэгтэй тэрэл. За унгаацсан. За шууд хасахгүй. Ард нь шамаач гэсэн унаад авсан. За унтуулсан XY шаардаад авсан. Эдсээс та ороод ирэхсэн чи. За дээрээс зүгээр нэмээ зөхөтсөн. XY Мисмог тавьсан. Амжилтгүй анслог зөрчсөн. За гэхдээ хамаагүй трипл кил. Инокер дахиад урагшаа үсээд орсон. Йоо за гоё. За Рошон 30 секундын дараа. За гэхдээ дээдлээ онгойлгох боломжтой манайд. Мэдлэн нэр крип орж ирж байгаа. Сонсогдохгүй байна гинэ. Гоё. За окей. За гэлээртэй 42-36 5,000 net урт илүүтэй. Хожчих хэрэгтэй байна. Монголчуудаа үзэхээр тэгээд сайхан хождог болгоо шүү дээ, тийм ээ. За 40 минут болж байгаа. Айлгаа XP change-ийг нь боловч хэрэгтэй. За тийм байна. Шоу боловсон. За саяны их шиг дайм бол маш гоё хэлж байна. Хай. Йолка хай. Хай guys, орой минь. За маш гоё дайныг бас хийж чадсан. За яг саяны шиг дахиад ганц дайгтлын тоглолт дуусан да. Манайга бити шеэрмэр хийж мэгэрээ нэг амир. Ирэггүй шүү гэж бол хэлмээр байна. Тэгээ сайхан зүгээр л гоё лайкал дараад өг заяа. Өөр таанаас хүсэх юм байхгүй сайхан лайкал дараал. Тэгэл боломжтой нэг гоё донёш явуулаад тоглолтоо үзэхгүй юу. Тэгээ өөр бол хаяадаас бол хүсэх юм бол байхгүй. Энэ чэн яг ямар үүрэгтэй хийлдэх үүрэгтэй. Тэгээд байгаль уруулаад байгалаас аавар авдаг байхгүй. Өөр үнэгүй pipe хүртэл байгаа штэ байгальд чаа. Primal Beast-ийг нэмнэ damage-лэн, spell-н. Тэгээд олон таргатан цогцолсон бол бүр илүү damage-лэн. Моно амжилт прогнэ за баярлаа. Авж байгаа айтемнаас гадна уруулж байгаа байгаль маш чухал. Трил баригдлаа. Мөргөлцсөн род тамд шаклтад ороод ирсэн. Oh my god. Трил унаад өглөө. Трил юу хийж байгаа юм бэ тэнчээ? Байгаа юм болов? За род тамдраар мөргсөөгөө чэн унаад өгсөн.
Оо яа онцгүй юм бэ. They are checking it and they will get it. Ace, what are you doing there, mate? That was kind of unnecessary, it felt like. And Roshan is definitely gonna go the way of Poke Gaming. They are gonna get a free Aghanims for I think it's for Pango, right? Yeah, I think it's for Pango. Roots are nice, but it's За одоо нөгөө buyback-гүй байсан guys ч ээж завчин өстэй. Рошон бүр агни магнимтэй жоох шиг. За болоо. they're actually giving it to За энэ би бүр агни мэдчлээ. I'm surprised. Tangle Soul enemy Нөө манай зэ ямар хайнга зогсож юу? 3.8 seconds. Айл нь смокт ирэх нь тодорхой байсан шүү дээ. Down is good, I guess. I just felt like Pango being able to apply his shield crush swashbuckle debuff. Юу сая шоу buyback-ийг дээг хийсэн үү? Such a good Орж шоу moo зорч юм. separate word coming Шаманы хувьд бол 11. доотлоо алдах ч яг нэг асуудал бол тарихгүй л дээ. За орж Hexтэй Meteor Hammer Blast явуулсан. За Unlock-тор дайрсан. За тийч Hex бол хурцлаа. Primal Beast. Rod танил мөргүүлээд байна. Tornado ороод ирсэн алдсан. За Primal Beast унах боломжтой. Big дарах байсан да. Has buyback. I'm absolutely sure he has to use it now because Eskia is also dying. Яа. And the tier 3 is gone. Хоёроо заалцчихлаа шүү дээ. Is gone. Game of Stride dropped as well. Ace setting up. Lotus Orb coming out. And Prophet is just going top. Let's just watch this guy. This guy is he knows Йоо, Nature's Property-г батлаа тэ шүн. every APR, I believe. Buyback from Primal Beast. They understand they don't want to play against Mega Creeps. Another Аль нь Монгол юм бэ гинэ? Манай монголчууд одоогоор бол хожигдож байна. Уг нь түрүү хожицсан явжсэн. XY gets Одоо хожигдож байна. За мега орох нэ. Unlock дайрсан. За яагаад BKB-г дарахгүй байгаа юм бэ? 11 press. What the fuck? Дараа чи BKB-г Not jump in like that without Йоо, тийм байлгүй. За BKB дээрс агнима дарсан. За бодройс игээд савсан. За DK-г нунгаач боломж. За DK-г нунгаасан. Йоо, Eleven-сээ бүр баг зүрх хамаар гаргалаа. but does not need a За тэрийг л сайн зөхөж байна. За XY энэ ч унах боломж TP out хийчих юм уу? За тийм байна. Яа, за манайх одоо дээтлийг нь ядаж очиж онгоолгох юм уу? Эсвэл доогуур нь яваад level 2-ыг авд юм уу яа. Одоо 3 талынхаа лэнийг контролх хэрэг болно. Nature's Profit очиж одоо 3 лэнд хүрнэ гэдлээ болно. he's just way too good. He just catches him every single time with Hex and then continues with Shackles. And because I believe they don't have a single Lotus Orb, Shackles are always connecting, right? There's nothing you can do about it. Lotus Orb is one of the better items against Shadow Shaman. I think Ricky could have built it, maybe. Манай тэгээ хожицсон тоглоом дээр сая Somebody could have built it just to prevent Shackle follow-up. жоох эвгүй байдлаа өөрсдөнд үүсгэж гин. Хүнд хэцүү тоглох гэдэг юм. Ion Disc авуул чамаа алгал да. So there are buybacks on both sides. Both important cores have Түнс Ion Disc байхгүй жиж BKB-гээ шууд дарахгүй Eleven сая баг нүглүүлээ унлаа шүү дээ. gaming as well. Invoker. Харцсан. Hex болоо урьцаа. За баларсан. За 403 унсан. He was trying to be cheeky. Instead, he got slapped. Trill has Lincoln Sphere. За ажилтаа ажилгүй нь мэддэхгүй хоёр суппортоо яа да байц. Ажилгүй мөөхөр ажилтаа. Ажилтаа мөөхөр ажилгүй. Oh, no, 11 don't. Oof. Ямар ч юм дээ. За хоёр талаа бүтээ алдсан. Одоо дээдлэлт ганцхан тал үлдсэн. Stop it, and it's good. If he didn't stop it, Тэ таавар байхгүй нөгөө тал нь. 100% certain of it. 11 really wants to die. Poking around. But they're not gonna even forcing the buyback on this Invoker. But they are gonna force it, I feel like. They're now going across the top lane. За гэлээсээ 43 42 25 мянган network илүүтэй Poke. They see us, yeah. За шамаа ороод ирсэн. За BKB дарж шаакалцчлаа. За 2 форстод гэсэн 3 форстод за трилиг бол явж ирсэн салгасан. За лагуна блейд хийж байна. Aeon Disc procs, SEA is За чейн унах боломжтой. За өөр унсан хүн байна уу? Inokla buyback бол дарахын үед бол дарсан. За шууд дээдлэгийн зохио. За мега хийх нэ. Smoke тавьж гисэн. Unlock явуулсан. Eleven. За глипнэд бариулсан. Апроор дарах бах. За тийм байна. over. He's applied blade. BKB байхгүй. They hex up the За Meteor Hammer Blast машгаа орж ирсэн. and he will but he does have buyback. За тэр төгсөрөгод Nature-ыг нуунаас. За бодройс хийж байгаа DK-г нуунах бол DK унсан. За BKB-г дарсан гэсэн нэмэр бол байгаагүй. Buyback and Mega Могоогоор төгсөрөгөө мега хийж байгаа юм. За манай одоо голоор нөхсөд buyback даруулах бах. За Nature DK хоёр нь хоёулаа buyback байгаа. Яаж идэл. За ороймонд guys. they have to go. За best of 2 журмын тоглолт байгаа шүү. Well gun. Залуусаа. Feels like Ace is
needs to set up with a sleeping dart. He sees XY. XY also understands something's tricky. Пангос Жентээс яаж мэдчихв? Ямар амар өндөр мэдрэмжтэй мэдчихв сая. There is PokeG хийж байгааг. what the courier brought something, but it didn't really bring anything. I was hoping it was a gem or something along those lines, but it's not. So maybe words here. Some words played by Ace. He is searching for another kill. Any kill at this point in the game would be really. За тэгээ орж ирсэн залуус маань They have to go for MoonStudio CampFire гэх тэмцээний групп стейжний тоглолт явж байгаа шүү. Best of 2 журмын эхний тоглолт явж байна. Тэгээд аль нэг нь чанаа ажиллах. За Род Танзигээд X ороод ирсэн. За ард нь Крипин катлаад цэвэрлэгээ. За болроо зэг бариад авсан матч. Гой. За гой. Пангон байбек нь гарч байгаа. Гараад ирсэн байбек нь. За манай шууд тронтох гээд нүгөө. За клипэд дарсан. За нөгөө хоёр нь бол бай хийхгүй гээд байна. Манай хэд бол хүчээр байыг хийх гээд байгаа. За бааш орсон. За Hex бол хувирсан. За Дек бол бай хийцэн. За Dragon Tender станц хэм сайлбар төгсөн. За хүнээ форсто зайг нь ахуулсан. За Линагаа алдаж болохгүй. За Hex PokeG дарахгүй байна. PokeG дарахгүй байна. PokeG байхгүй. Яагаад дарахгүй юм бэ? За байбекийг эргээ үрээд ирж байгаа юм. За унчаа үрээд ирсэн. За одоо Декийг наачсан. За шаманыг бол унгааж байгаа. За трил орж ирээд элсэстэй амжилттай болсон. За Эсваш магтис бааш орсон. PokeG дарсан. За эргэж байгаа зохиод идэг. Сатанк байхгүй үстэй. Гэлибнэр шидтэй унж байгаа юм. За жи. Сатанктай бат ирсэн. Яа сатанкгүй бат зохих уу те. За 47-49 гэсэн кил ярьцаатай 28,000 нэтворкийн зүрх Pok үсгснээр тоглолтын 47 дахь минутан дээр ер нь бол 3-5 гэсэн гейм бол хийсрэг бол баг хожичлаа дөө. Зя нэг иймэрхүү. За гарахаас өмнө лайк адрахаа мартваа. За баг 300 үзсэн байна Facebook дээр. Тэгээд ядаа 150 лайкт болчих гэж бол бодлоо. Тэгээд мэдээж тоглолтын каст болон тайлбарт таалагдсан бол өнөө шивүүл кастаа дэмжин үз. Тэгээд хоёр дахь тоглолтоор эргээ ороод ирэхгүй дөө. Хоёр тоглолт явна шүү дээ guys.
Radiant team pick. Imba spirit. Radiant team back. And we are back for the last time today. Poke Gaming against Lilgun is going to be the fourth game for Lilgun. They are definitely feeling a little bit tired, so all gloves are off. Marcy in the first phase, Ember Spirit to follow it up. Tusk and Lina are going to be opening for Poke Gaming, so they're going to show us how to play this hero perhaps. And I think Tusk and Lina pair super nicely given how they are strong in lane together. They can help each other quite out, and they're also really flexible. Lina can be flexed into position 2, position 1, and maybe position 4, though that is a bit old school. Tusk is a position 2, position 4, and that is something that can confuse Lilgun for now, at least. They will have the closing pick of the game on the side of Lilgun, so at least there is that. Poke Gaming, getting rid of Mars, getting rid of Beastmaster, 2 heroes Lina doesn't really like to play against. They did get rid of both Broodmother and Lycan in the first phase, which is only understandable. Those 2 heroes are just signature heroes for Lilgun. You don't want to play against those. Lilgun, no Naga. Even though they have Ember Spirit, they decide to play against. They decide against playing Naga Siren. Not that Ember Spirit is really great against Naga. I mean, he has options, but he doesn't really destroy her, right? He just has options. So that's about it. Marcy can be a support, can be a core. Even as a core, like even as a support, she's just way too much. Is a hero with a lot of damage, a lot of lockdown as well. All single target, but pretty powerful nonetheless. And they're using quite a bit of reserve time. What the enemy needs right now is a team fight creating hero, maybe some low commitment initiation, so that they can poke something. But they ban Morphling instead. So Morphling ban tells me they might be going for something like Sniper, I would guess. They could also go for Gyro / Life Stealer kind of hero. But all in all, I think Morphling is just a hero you ban if you go for an agility core. I think why Lina is so popular in position 1. Guys, эргээд автомрал. Precisely because of this Morphling. За PokeG Lilgun магад хоёр дахь тоглолтоор ихэхэд бэлэмсэн байна. За Poke-ийн үед бол Broodmother, Lycan, Mars, Beastmaster, за баахан амьдтыг бандсан байна. За нэмээд Faces Void. За тэгээ сонголт дээр нь Tusk болон Lina гэсэн сонголт бол орж ирсэн байна. За Lilgun-ийн үед бол Pango, Crystal Maiden, Naga Siren, Morphling бандсан байна. За тэгээ сонголтын дээр нь Mars, Ember Spirit орж иржээ. За нэмээд Sky-ыг бандсан. За нөгөө Nature's Property байсаар л. За Mirana оруулж ирээ. За Ember Spirit, Mirana гэсэн комбо явахандаа Sirink chain дээр нь Arrow хийгээд явчихна. Сумдаа гүйчихнэ гэсэн үг. За Poke-ийн үед бол энэ удаа Lina-гаар зөхнө гэж байна. Өнгөрсөн тоглолтын дээр бол манай Lilgun-ийн үед бол Lina авсан те. Ember Spirit usually maxes out Flame Guard, but when he plays with Mirana, what we usually see is that players go for extra level. За сүүлчийн сонголтууд нь юу байх юм бол тоо. To set up kills in the mid lane as early as level 5, even pre-level 6. I think you can set up really good kills. Disruptor for Poke Gaming. За Disruptor оруулаад ирлээ. Good against mobile heroes. Good for playing aggressively. I think Disruptor is best played in the Eastern European region, and how they usually use it. Most specific. Боо 2 үгнэ тийм. Best of 2. Is by just Ойд тоглолт нь явж байгаа. Super in your face, just having a draft that always wants to kill people. And Disruptor, it is such a nice hero when you're ahead, and it's such a bad hero when you're behind. It's like he can be really strong, and he can always get you an extra kill if you're behind, if you're ahead, if you get to chase people, if you get to start fights. But if you don't, he's entirely. За Legion Commander оруулаад ирсэн. Legion Commander. За Lina дээр нэмэх нь Ace ихэр. Quite yet. I mean, she pairs nicely with Lina, right? Laguna Blade duel, all that, quick damage. Нилээ хатуу драфт явуулчлаа та. За Poke-ийн драфт нь ямар гоё болчихоо. За Sirink chain хийгээд Arrow combo амжилтгүй болох нь дээ.
Best attack толчхороо тэгээд хэцүү. Дээрээс нь task нь snowball нэгэд. Тэгээ task нь mid үж болно. Тэгээ Splendor Linaгаар зөвхөнгүүтээ offline дээр AC авч болно. I mean, he can secure the lack of turnaround, but he can't really help in terms of. За Draw Blade ороод ирж байгаа юм байна. For the big one, they're gonna go for. Дөрөвд сонголтын дээр Лилган. That's the reason why they ban more. За TB эсэг яг гоё чадах юм болов. Morphling kind of eats him. Тийм гоё санагдахгүй байх чинь. Because he just turns into TB. Ил Pok дахиад очих юм санагдаж байна. За харцлаа да. I'm not sure how much I like TB into Disruptor and Lina, but I think that if this game ever goes super late, TB is going to be the alpha carry, is going to be the strongest hero on the map. TB Marcy is really good though. There's also Moonlight Shadow. They need a teamfight creating hero now though. Like something that can be in your face. I'm thinking Centaur. I like Centaur here. He's not gonna help you with glimpses, but he can be pretty good as an initiating hero. I don't like Sand King, because Sand King is kind of more about damage instead of being tanky. He usually hides inside the sandstorm and tries to deal damage rather than take damage from the enemy. I don't like Timbersaw because he's not about control. Beastmaster is banned, Mars is banned. Oh, Tidehunter. Tidehunter is even better. Tidehunter is probably the best option for Lilgun, in my opinion. Just a big, beefy, in-your-face type of guy who just goes in and he's like, guys, hit me, don't hit TB. For Poke Gaming, they need a somewhat not greedy position 1. That's what I would hope for. Dire team ban. Maybe they could go Jug here. I think Jug could do okay. Mostly. Because you naturally build into Mjolnir early on. You can actually build Gleipnir. It's not, 10 seconds remaining. it's not that bad. You don't really care about Mirana because you can always dodge her arrow. You can go on TB when he's low HP in your Blade Fury because TB cannot swap with spell immune heroes, which is also really important. You have magic damage builds, and the magic damage build is actually the default on Juggernaut currently. Radiant team ban. You at level 20. За манай эдэд бол одоо офлайн батар дутуу. On top of your hits with Poke-ийн хувьд бол and за баг support л дутуу бах та. Ленагаар зөвхөн үсттэй. Эсвэл Ленага мид болгочих юм бол бас from the ward. I really like Jug for Poke Gaming. They can always play Lina 1 and they can have Zeus. Ленага тэгээд мид ч вэ, Siflen ч аль алин дээр нь бүр үнэн ядаргаатай юм тий. That would actually be pretty cool. I mean, Zeus does struggle against Amber, Marcy, and Mirana. Oh no, he's just gonna die several times. Never mind. Puck? Dire team ban. Radiant team Puck could be an option. But they need a magic damage hero, right? I mean, Lina is a magic damage hero, but, you know, Darkseer. За Darkseer орлоод ирсэн. Play position 1 Legion Commander Аа? with Darkseer in the off lane. За яадаг драфт вэ? Create a TB illusion. It's really Элсийн Siflender юм бах та. Siflender Elsiтэй тэгээд okay. Midlander Lina offline дээр Darkseer 4-ийн task юм бах та. Across the map, creating space for Lina. Also nice. Surge is great. remaining. I'm not that convinced. If I see Darkseer against Luna or Medusa, I'm happy. But if I see Darkseer against Terblade, I'm content. Like I'm not super happy, but I'm not sad either. Like I'm just content. I think it's a good answer. It's just not amazing. And I think it kind of makes Poke Gaming's draft a little bit susceptible to just like imagine if this Darkseer doesn't have a good game. His contribution is really limited. He doesn't have a stun. Usually offlaners that have a stun will always work. Like stun will always work. And Magnus comes out for Lilgun.
Ember Spirit with sidekick plus empower is a За lot. манай талаас Магнус оруулаад ирсэн. No, I have to say I like Lilgun's draft a lot more. I think this last pick guards here. Мэдлэн дээр AC тийм ээ те. It is good against TB. Embrace AC юм те. Against TB, I feel like there could be some problems. За ер нь бол айлын драфт илүү харагдаж байна өө. And while TB, Хамаагүй илүү харагдаж байна. you know, it's not the strongest hero in the current meta, not exactly the most popular. Тэ харж л бай дөө. Games Одоо ч тийм моментны спорт яавал ч яач ч болно гэдэг. Dark Seer with his Iron Shells. Харах л үлдлээ те. That potentially goes Aghanim's build with spell amplification, Fuck this game. amplification, all of that. I could see that work up until a point. That's what I'm afraid of. That their draft only works up until a point. You really don't want to have drafts like that. Then again, little guns are kind of tired. Яа манайхын ханад яах вэ ёо. A couple of really uncharacteristic mistakes. Бүрийн ханад бүр дарлуулж дууслаа. Бүр үнэн давж байна. Really costly. Exceptionally costly, I have to say. So, yeah. Magnus 411. I'm not a big fan of Magnus. Үнэн хүү зовоож байна. I mean, it's a good initiating hero. Pretty value. Horn toss into skewer is nice. RP is also good. If he plays well, he can just save his teammates. Out of really fast situations. This match. X очин руу панг аваад мэдлэн дээр явуулсан шүү дээ. Horn toss, skewer. Тэгэхээр одоо эсээ аваад мэд дээр явах юм байна л да. And Tusk just jumps in, hides everyone inside the snowball. Би буруу санааг бол. Without the stun duration, and then just come out and destroy you. And you don't even have a good way to follow up the saves. Just like a strong every effect stun. I mean, Killia played the perfect game of Shadow Shaman last. Well, maybe not perfect, but a really good one. So maybe we'll see him doing that once again. Ace is asking for a second here. За эсэг гинэ. Хоёр тэг гинэ. Харин тийм ээ. Бараг хоёр тэг юм биш үү? Аимшигтэй драфт харагдаад шүү дээ. Pokken драфт. Лилганыхаа шинжлэгдсэн юм уу нэ? Шинжлэгдсэн. Хоёр тоглогч нь солигдсон. Сеги оронд гэнэ. Кишкагийн оронд Сэ ороод. Хиний Санктитиг оронд Трил орцсон байгаа. Санктитиг хайчих нь мэддэхгүй ч гэсэн Кишкалав Лилганаас гараад Drink Water-га баг бүрдүүлээ. Тэр баг нь тэгээд юу яасан штэ. Division 2 руу явах хэрэг авцсан штэ. Лилганыгаа хожоод тэгээд Dark Search чинь Troll Play-ийн контр ирэл л тоо. Dark Search чинь TP контролт байхгүй. Тэгэхээр ер нь бол хэцүү. Тэгээ LC-тэй. Янаг нь очиж зохиод алчих ихээр тэгээд LC-н Press Attack-гүйс чинь тэгээд дүүлдэнэ гэд лайтай. Ер нь яач ч манайх нэг л болохгүй бол санагдаад байна. Барахгүй санагдаад байна.
genius because you don't really care about Mirana. If you get chained, you just press attack and get out of chains. Манайхан чаднаа л гэж. Feels good. Яагаад агтаад байна нэ мэдэхгүй байна оо. Тэгж их гацаад байвал хэлээр өдөр. Одоо бол зүгээр л харагдаж байна да. Really deep dive Одоо бол надад бол харагдаж байгаа байдлаар зүгээр байна. of Lilgun. They will get on the tower. Will be rewarded with a ward here, so at least there is that. We'll also take a couple of runes, so it's probably will be an equal rune exchange. So Kila. Зя. Юу болох нь вэ? Task disruptor гэдэг шүү дээ. Ejit disruptor тэлээд. I mean, Агни авдаг ядаргаатай агни авчаараа дүүмд ш. like they can, they will try. Айл онцоо. За ямар гоё айл ороод үдээсээс. Greedy, he wants to go for За унгаач боломжтой. Flamegard шатаагаад байгаа. Snowball. committed, stun will come out, but they disengage correctly and За Purifier дас хүү унгаач чадахгүй юм шиг л хөөе. Гараа явлаа. I want to Aaron байхгүй. fine, but he is fine, right? Or is it he? Boom. Arrow. Яа ямар гоё айл орчтой. За nice. Dodgeable arrow, but it is wonky a little bit when it comes to cliffs, so maybe he didn't expect to get hit by that one. I mean, even if he dodges it here. If he dodges it here, he eats 2 hits from Terrorblade, probably dead. And this way, at least he gives first blood to Mirana, not first blood to Terrorblade, which is probably a better deal. He also forced TB to go for level 1 Reflection, and Trill is really suffering because of that. Iron Shell level 1 is doing wonders against the hero who has 540 max HP. SEM, he's gonna go. За TP-ийн үед бол гаймнда алуулах баатартай бол нэг лэнд явж байгаа. Лэндэ бол гайгүй. Мэдээж армор сайтай гэдэг утгаараа нэлээд дажгүй байдаг. Ах төрхтөө бэс армор нь айгүй дажгүй штэ. Тэр плей ч. За сайн монж чинь да. Хипэ аваагүй учраас бас хамаагүй урагшлаад байж болохгүй. Унах аюултай. За мэдлэн дээр Embrace-ийг элси. Элсигийн үед бол асуудал болоо байхгүй. Ямар ч асуудалгүй тоглолт таарна. Бараг Ember-т илүү хэцүү байл байхаар. За С бол range гэдэг утгаараа ойлгийн зогсроод бүр харааслаад таврлуун явуулаа оруулчихж байгаа. За Terrorblade бол асуудалгүй фармж байгаа гэсэн үг. За Элэсээс тань авцсан байна. Лена. За Марси Магнус шүү дээ. За Dispose хийж байна. За Deadly Rune-ыг бол X явж авчиж байгаа юм. За Dotly Rune-ыг 423 авч авчих юм байна. Өмнөх гейм дээр үн хажигдсан бол тэ. Тэрэн дээр бараг л хажих байсан. Тэр нэг айгүй муухай баригдаж өгөөл. PokeG дараа TP out хийж хахны Sprout хийгээ TP-г нь cancelуулаад тэр Sprout л хийсэн уусаа 5 skill. Clocking Cog бас яг тэгдэж шít. 20 левелтэй курс их хүрээд Cog нас тэгж листтэй болчдөг. За rebound. За Thunderstrike хийсэн, Dispose хийсэн. За 11 Shock skewerdүүл skewerч боломжтой байсан. За арай холоогоод байна. За бүр Gillius хийгээд оруулаад ирлээ. За ингээ A суунаад өгч байгаа юм байна. За нэг kill ярьцаа. За мэдлэн дээр XY уунах боломжтой. За 403 нэг state of ease тэгээд асуудал алгаа за тэгсэн дээр С-г унгаагаа ичлаа. За С яаж байгаа юм ч та. За энэ чинь сая 423 хөөгдсөн чи одоо өөрөө хөөгдсөн явж байна. За ботлер рефилд өгөх юм байна да. За Mirana С урагшаага гүйцрээд зохиод унгаал унаач боломж. За арай явуулгууд нь Slate of Fist тэгээд 423-ын kill болчлоо. За kill ярьцаа 3-2.
think it was, you know, За доор disrupt шиг унгацсан юм байна. going bam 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 because that was a 4-2 болчлаа. and completely unforced mistake as well. I don't know what happened in the bottom lane. I think level 3 Ah. was okay, Mars level 2. I think it was a skewer. Юм уу ганц ханайтнаас нь тойроод гарч чадахгүй л юм да тий. Get a kill in this lane as well. За элээ өөц нүрэдсэн. За rebound dispose хийвэлгээ бадарна. За rebound амжилттай dispose. За shockwave, skewer, хойш нь чирээ тавар руу оруулаад Лина 2 зохиолоод авсан тавраас. За LCS-тэй хоёулын дээр маш гоё онж байна. Ленагийн хувьд бол за элэвэн ийшгээ Ленаг нь хайгаад хөөгөөд гүүгээд байгаа. Эс таарах боломжтой. Эс таарсан. Нэг зогсон. За зөрөө хөвцөн. За хойш нь dispose аваа шийдсэн. За ингээ эсийн kill болж байгаа. Kill on Lina. За kill хийсэн 5-3. Now doesn't have a TP to get back to this lane. Oh, this laning stage despite За дээс чи бүр таврын ардаа гараад хөөгдсөн мөн үгүй юу? За тийм байна. convincingly by the side of Lilgun in the middle lane. XY going on the offensive against 4-3. За AC 403-тай зохицооддаг. Fist is a possibility. Let of fist хийсэн. Fairy fire goes for trade. За өөртөө нүүр тулж уулзч байна да. 6 левел хүрээд авсан. За шууд ургаач байгаа юм байна. За гой гой. 403-ын соло kill. At level 6, he's gonna have some extra burst damage, and that means he gets to play like that. Trilzo, he's only level 4. Has to use reflection. За тактийн дарж байгаа. Бүчид зогсож зохиод байгаа. Power hits. Will use snowball. Snowball. Kill. За трил унаад гисэн. Yeah, might die. За зүрхлээ rebound хийж хагаад таскыг ургаач байгаа юм байна AC хувьд бол. Seeing the Trailblade. I don't know why he went back to this lane. He shouldn't be here at all. За 403 түрүүлээ 6 хүрсэн. Ер нь бол түрүүж 7 хүрэхээс хүрэх бах. Last hit meet нь бол угаасаа хавь илүү байгаа юм байна. Rana, level 3. They swapped lanes with supports. I think it's fine. За AC хувьд бол эхний акт манай big bill авах бах та. Combos they had going between Ace and Magnus. Ace Гоё хэлж ин да өгнө харин тийм ээ. I think even Mirana can be quite oppressive in a lane like that. За арrow явуулах гээд. Skewed-н дээр арrow тавих хэрэгтэй гоё байдаг юм да. RP хийгээл skewed оруулаад өнгөт яг нүүрэн талаас нь arrow хийгээл. Is it another solo kill? За 403 XY яа за баргал унгаалаа. Or from За press attack өмсчлөө. quite a bit? Snowball. Stun coming out from Tusk. It's just poking. Or is it? He's still Яа энэ ч guard if he wants it. маш гоё блок бол хийсэн. За тэгээ remnant-аар тавиад гарчиж байгаа байна 403 жижигэвд. Will try to get a root. За аюул байхгүй. It's being pinged out. They're saying you should take bounty. There are double bounties on the top lane, so I guess maybe even triple. За trill бүр хойшоо орж байгаа фармдаад байгаа. За 11 дээр маш өндөр дэмэж бол өгч байна. За гэлевсгээд эргүүлээ оруулаад за бүр энэ kinetic field тавьсан. За skewer дээр нэмэр байхгүй унж байгаа. So will just die. За midlane таврын XY зохино. За дээр бас dark-сэр зохино гээд. So sorry about За 2-3 TP бууж байна. За dispose хийсэн. on Aaron. За 2 чи star унсан. Rebound хиймүүд нь snowball болсон. За ямар гоё snowball ороод ирдэ. За vacuum wall combo орж ирд. Эс унаад өглөө. Return kill Тактим дараад Миранаг зохиод идэг. С унах боломж. За ямар ч байсан 403. of damage to Mirana herself. Dark-сэрийг бол унгаасан. Couple of seconds until they get the slide of fist. One more slide of fist. За шар чийдсэн амжилтгүй snowball хийгээд. За С рүү орж Сэг унгаачлаа. Disengage himself. One more slide of fist will not be enough, and he Баларсан юм аа. the end result is that we had an Сэ тэнцээ юу гоё гэж зогсож байсан юм дээ. Гараа авчихгүй. stage. The only problem is that Trill is super low level, but the same can be said about XY. So basically, Terrorblade is out of the picture almost completely, and Legion Commander is also kind of stifled in her progression, which is not allowing Poke Gaming to have a good time for now. I think that if I'm Lilgun, I'm fine. Like, За гэртээ ярих замдаа нэг stack хийж авчаал. regardless of Явлаа how да. the stage went, he's gonna spend the next 10-15 minutes in the jungle. But the fact that my Legion Commander cannot play Dota and has to just run around without boots at 8 minutes, that is really concerning, right? So if I'm Lilgun, I'm probably happy. I know that I'm not winning economically quite as much as I want to, but I also know that I dealt economic damage to heroes that were playmakers for the enemy team, and now they cannot actually go for plays. Ace, they see him. Game sound-а хаацсан юм үгүй. Ace, Нөө твичээс үзэж байгаа болохоор амар баг байгаа тахгүй. За dispose rebound орч за snowball дуулаагүй. Унгаач байгаа. Жохон дуугийн юм л яг болж тань. he was here to help his За шууд метага дараа зохиод байдаг. За task нь унгааж байгаа. kill. Ace showcasing once again how well designed Mars
Twitch-с үзэж байгаа болохоор гейм саунд нэг сонсохдохгүй байгаа. Баггүй. За энэ wall зогдоод vacuumцсан. За эрэм wall-н дээр зогсож байгаа зохиоддаг. За мэдлэнийг нь бол мета дарцснараа Трил бол шууд зохиод байгаа. За мэдлэнийг нь бол унгаачих юм байна те. I feel like she is slightly too powerful still. While this is happening, За 403 ямар ч гэсэн эрэмийг бол унгаачлаа. the lane, but also gets rid of Darks here. They take tier 1 in the mid lane probably sometime soon. Though I do see a TP. Oh, Laguna is available. Stun. За эдсэн стан. Laguna. За snowball. Tag team I shard. За Трил. Дараагийн слэвэр үлээсэн. Нэг зохиод унгаачихж байгаа юм байна. Сандр яга хийгээгүй юм бол доо. Трил байхгүйсэн юм хта. За хайруу. За эсиг гэлимстэй эргүүл аваад эдсэн ста орцоо. За Лагуна билетийг унгаачихж байгаа. За XO-ыг дээр Ember Speed uнгаачихж байгаа юм байна. За ингэснээр гидээр 10-12 болж байна. 403 хувьд соло кил хийсэн. Network нэгт явж байгаа гэдэг. Геймэнд бол нэлээд тухтай байгаа гэсэн үг. 10 minutes in, and it's going to be really hard for him to recover. Legion Commander is a completely tempo-based hero. Unless she gets a couple of good duels, unless she gets ahead of the enemy, she can just stop progressing completely. 4 to 3, high ground. High ground is not where you go, and he's going high ground. Gets lifted. Oh, there is no level 6. Disruptor doesn't have level 6. За 403 уршаа өссөн. Гэлимсэгэд хойш нь буцаацсан. Gets to Манай мананы асуудалтай байна да. glimpse. They are running forward. Really low mana. Jump in from Ace. За хайруу. They were trying for Йоо, Deception онцсон. charts off the mark. За XO энэ ч дүүлэх гээд байгаа юм хта. Going left, going right, going left, going right. And in the end, what's happening? TB is farming. So, yeah, big win for Lilgun while we are watching Benny heal. Oh no, they get glimpse. Okay, so at least they get glimpse on Marcy? You really want to fight Marcy? Are you? She's За gonna snowball ийсэ. She's gonna okay. Анлаж дарсан байгаа гэсэн. За гэхдээ XO яалчж байгаа юм байна. That was actually close. That was За 11. close. За Skew. They're trying for disruptor. За Shock үгээд. Probably get it. Deception сэ зохион унгасан. Saves them a little bit of time, but that's За second kill. if it wasn't for Disruptor getting level 6 while the fight was happening, Marcy actually kills Legion Commander. But at least Legion Commander gets her first 10 dual damage. Chains of the mark. They connect on creeps, so task is okay. Darkseer is progressing За nicely. гэлээр 13.11 тоглолтын 11 дэх минут. Timing. Task Аа, 4. Legion Commander. уг нь гоё яваад идэг. За State of History гэж амжилттай болсон. За Молос Punch зогсон. Тактийн дарцсан. За арай зөрчлөө. Arrow of the mark. State of Peace. Is a possibility, but they decide against it because they understand that Legion Commander will be able to save their teammate. But while this is happening, Trill is just chilling. He is having a time of his life after a pretty hard laning stage. I'm not gonna say it was bad for him per se, but it wasn't fun, right? За юу snowball вэ? This kind of laning stage, За Sering чинь амжилттай. just have some free time. За Star унгасан. За Молос Punch зогчоод үгэж байгаа ойлгомжтой. Tower range, but they don't even need the tower to do damage, and they will maintain their lead. If you look at net worth, it is actually fun to see. Not fun, but you know, Legion Commander is like bottom 4. She is below Marcy. In terms of net worth, she За гэлээр 14.1 байгаад идэг. Яа би өстө ханиаданда төртөд бүр ярихад хүртэл төгтөө байгаад байна. Sorry guys. I don't know how you have an impact in a game like this. And it's not like he should have lost mid. Одоо game sound нь сонсогдож байгаа өстө. I don't think he loses mid against Embers. Мөгтглээ. I feel like it's a matchup that is actually Legion Commander favored simply because you can just go in and hit people, right? But like you can go for trades. За 3 мат smoke гэсэн доо. За Darkseer нь юутай юм бол доо. Sometimes mistakes are made. 4 to 3, despite having a really good game in terms of kills, 5-0 and 2, actually somewhat low level, surprisingly so. But he is mostly concentrated on killing low level heroes, right? Glimpse back, SCM. За Миранагийн унгаад авсаа. Duel. Aaron. Окейхоо. The spell on the chains. and he Манай цэг алдчихлаа. follow it up with very nice kill. They find the lowest net worth of the enemy, sure, but they do find an extra dual damage, and that's why he needs every single bit of help to become relevant in this game. За Trill. It's, I don't know, maybe like 4 duels like За эсэ чи энэ Facebook-ээс өөр item гоё яваад байгаа юм шүү, тэ?
Одоо билинг билет мэл аавна гэдэг. За, коруудынхаа нэтворктоор хамгийн доор нь явж байгаа юм байна. Will be able to take down Mirana. Манай Марситэй нэг нэтворкт явж байгаа гинөө. Probably XY. anyone else, but at least Mirana, right? За, Магнусын хувьд бол за билинг одоо BKB үгшээ юу пайп авах гэдэг. Nice. За, уршиг ороод ирсэн. За, энэ чи вол зогцмсан. За, унаад өгж байгаа хаа. За, бүр дүүлдэд унгаачлаа. За, ребаунд андж дарж байгаа, сайд кик дарж байгаа. Kill on the Disruption соло гэлцээ. already. Эс. Ember Spirit did get caught off guard by Lina, so that's gonna be Oh my god. down. Үе 403 хаана үнсэн бэ? I think he was under vision, but I'm not sure. Maybe it was just random. Maybe it was just random vacuum. Dire's middle tower has fallen. Maybe they just kind of expected him to be there, or they were trying for a different kill. Are scanning. But the end result is that they get a really important team fight ability out of the picture, and because of it, there is just no fight for the side of Lilgun. Terrorblade is still progressing, but so is Lina. Lina is going for a BKB next. Decides against completing Gleipnir, understandingly so. Wants to be a little bit more protected. Understands that she has enough damage to deal with what. Энэ новшин дагсэргийн лаалж эхлүүл яг болох годох юм. За, Edis та ороод ирсэн. Snowball ороод ирсэн. Ёо, тактийн дарж байгаа. Боловс панч дараа зөхөд алчлаа. Beautiful Dota. Оо, буцаад ингээд госуулаад эхэллээ. That was perfect. Ace and a C PokeG-ийн харин драфт нь айгу гоё орж ирэх юм те. kills himself. Өмнөх гейм дээр NP энтер аваад айгу гоё драфт хийгээдсэн. Энэ дээр бас тэгээд She is a harder kill now. айгу гоё хошиж драфт хийгээд ах юм. Bit of catapult. За XY-г за диспос хийгээд ер нь бол унгаах гэдэг бах. In the meantime, the other support duo is actually fighting Magnus. Rebound диспос хийгээд дээрээс нь аэроптод унгаах гэдэг болоо. За rebound. Анлиш сайд кик дараад байгаа. За сэ өсөж очоо Стар болсон. Диспос хийсэн. Гахаа болоогүй гэдэг. Ямар хурд юм бэ энэ юм ч одоо. Yeah, I think with the catapult. Үе ямар хурд үгүй тийм ээ. За Лена бүр TP-дээ буугаад ирлээ. За юу атос вэ? За Элисе станца бүр дүүлцсэн. And you get a Ёо. free. That is force one? Third one. Юу хаанаас яадаг атос гараад ирвэ? Ленагаас шийдсэн үү? Oh, bonus deal damage. Okay, so it's a force one. Лилганы драфт илүү харагдаад наа. Дээд гарууд хожноо. At this point, Хүү I штэ. think, Дагсэрийг байхгүй штэ. the Legion Commander is fully recovered, but she is definitely in a much better spot than she was. Дагсэрээс л байж. Дагсэр байгаагүй бол манай эдийн драфт нь гоё л тоо. His blink. Дагсэр гэдэг нэг новшин баатар байгаа юм л да. Terror Blade-ийг чинь контролдог байхгүй юу? By the sword, so they know what's happening. They can actually three Тэгээ илээвэ ажилтуул харин яах вэ? for Magnus, За гэтэл гилимс Walrus Punch зохиод ургаачж байгаа юм байна. but he can't really follow it up. Like he Fuck. cannot follow up a dead hero. За Moon бүр алуур юм хайд. MoonStudio. I was counting out the glimpse. Бом. You know, when you see Magnus in a good position, it's just Сайхан фидэлж байна in a гинэ. good position where you can Би тэгээгүй шүү тэнд үзэгч тэгж байна. Плейс атак өмсөн за хавшгаар Remote дээр гараа авчихсан. back, and that way you can almost always guarantee yourself a good position and an expected position for where the enemy hero is going to be. Ace doesn't have his BK. За эс чи BKB авна гинэ. Is only saving grace for the side of Lilgun. Nothing is working out for them. Like the last 8 minutes have all been poke gaming. За Рошоо зогсон. За таг тим дарж байгаа Рошоо зогсох юм байна. Find a good angle of attack. А shit. I'm not sure like whether they don't have smokes or they Donation ready, but the end result is Даниэлэн ивгүй штэ гинэ. of Donation явуулсан штэ гэж уншлаа штэ. Тогийг. they're grouping up. They can even go for Donation ирээгүй дээ. plans, but Яг хэрүүл хийгч штэ. Аа. Гилимс хийсэн за сэ олдог байсан. Яг доороо зогсож исэн. really do much. За Кентвил тавьчих юм бол лип хийж чадахгүй. Imagine if he uses it now, right? За XY. За урагшаага билэгч орж ирээ дүүл зооцоо. Yeah. And now За тохиож унгаачихж байгаа юм байна. now Хилдэг бус юм бол хийсэн ч хүү. covered. He can now go for solo kills. Terrorblade has to run away. Magnus has to run away. Marcy has to run away. And this 5-0 Ember Spirit, he is now failing to find an impact.
I mean, technically, he should be the one starting fights, right? Like, if a fight is about to start, he should be the one poking people, so that then Magnus gets a chance to jump in at an opportune moment. He finds За энэ RP маш гоо урьдчилсан. За static storm тавигдсан. because she has За эдсэн ста ороод ирсэн. За дагуна билээ тэгээд боловс банчдах унгаад. За ски үрччлээ. За Лина. Энэ нэг баатар чи унгаах гэсэн үтэл хамаг баатрууд маань үхээд дуусч байна. За гидимцгээд 423-ыг хойш нь оруулаад ирсэн. За тэр орплейд Илашнда төхөсрөгөөд унаад өгсөн гээд. За Мирана энэ чабэр ирсэн. За энэ тоглолт хэцүүдэжээ. I think 11 Таксирыг бандчихгүй дээ. TP авч байгаа гэж. heroes like Айл нь яж л таксираар тоглодог хүн байж таарах юм л да. Байхгүй ч гэж юу ах вэ? Magnus. I think he's Стагийн баатар шүү. they are tired. Don't get me wrong. Like they've been playing for 4 hours now, and their games against Atlantis were super complicated, both of them, despite them winning. Their first game against PokeG was really hard as well. So it's unsurprising to me that they're struggling. But the problem is, I also don't feel they are playing their comfortable heroes. This Magnus doesn't feel like a comfort pick for 11 at all. And Trill, he used his BKB and still died. За хэдүүлээ. Лилианыхаа тоглолтын лайкийг нэг 100 өргөчээ. Facebook дээр 30 лайк таарчих. За тэгээд 100 өрчиж байгаа гэсэн үг. За би тэгээ зогсоо зүг орилоо гэхээр нэг ханитнаасаа болоод орилж чадахгүй байгаад шүү залуусаа тэгээд гоё реакшн өгнө үзүүлмээр л байна. That is probably the most surprising Дотроод би халаад байгаа болохоос гаднаа гаргаж ирч чадахгүй нөө. for anybody, despite having the BKB. Амар таг та тэрвээ сонсоод мэдэрчээвэл And maybe initiating таг л сонсогдож явах хэрэгтэй. good idea. That is also a possibility. In the mid lane, Legion Commander, thinking of jumping. Халуун бүлээ юм уугаач нэмэр алгаа. I know that he can kill. За гэлээр 24 15 9 гэлний зөрүү. I'm pretty sure about it. But he cannot kill Тоглолтын 21 дахь минут 5000 net орт илүүтэй. Hawk Gaming. stunts. Okay, they see us here. Nice usage of. За сэвэрлээд унсан. Immediately, smoke gets revealed on task, and they know because smoke gets revealed here. Where can Mirana be? She can be here. So they just use Leipnir here and get people out of position. With, not out of position. Get people caught without even needing vision on them. Now they see 11 static field committed, kinetic field committed, but they don't have enough vision to get. Нён тоглож исэн Бэл тоглож байгаа юу? Үгүй ба. Тоглоог байгаа. Lina going for Satanic next. Some extra sustain is nice. Moonlight Shadow finally used. Овг нь смоктой хөдөлсөн. Second life. You can't commit or За гоё RP. exactly what you do, but Snowball-то сэвэлчлээ. What the fuck? what did I say? But the follow-up is here. За ребаунд өгн маш гоё орж исэн дээ. За Лена энэ ч унах боломжтой. За уг нь мета давсан зохиод байдаг. Oh, never mind. Killa Йоо. also. За Ленаг нь алах байсан юм да. Таск унаад өгсөн. За яах вэ? За гидимсгээд. Disruptor. За Slate of Peace тэгээд гидимсэг нь бол доожсэн. За Daxir орж ирээд TB-г өөрийг нь зохио алдсан. Oh my god. Яг ингэдэг байхгүй юу? He actually managed this game from here, and XY he's chasing forward with the illusion of За XY Press Attack өмсөд урагшаага гүгэдэг шок хийсэн. run away. Everyone has to run away. They will. Харсан уу? Дүүрнэстэй огтон зүгээр өөрийнх нь illusion drop blade-ийг зохио алдчихж байгаа сте. Йоо, бүр яг ингэдэг байхгүй юу? Үнэн шок юм. Survive. Like what happened to this guy? Like how? Dyer's middle tower I genuinely don't know. Like the last time I saw him, Marcy and Ember Spirit were hitting him, and he can glimpse one. Okay, but what about Zazur? Like Zazur kills him, right? Maybe they both thought that somebody's gonna finish him off or something. I mean, that result is that they lose the fight convincingly. Хэлгэн мэд байхгүй байна л да гэнэ. Юу гэсэн үг вэ? Once again, Ember Spirit is dead. 423 чи мэд яваад байгаа шүү дээ. 11 really needs his shard. It's obvious already. But I mean, you don't really play Magnus without a shard anymore. And no BKB inside on Marcy. Well, BKB inside in like 400 gold. Maybe this changes things. For now though, XY already with 150
extra dual damage. He's now. Хэд хожигдчихл байдаг штэ. He was here where Tusk is, and now he's top 4. So full recovery indeed. Санктид илж ирж ийжтэй гэнэ. Бити тийм ч санктид байхгүй ч гэсэн Лилган хожих ёстой богод хожоо явж исэн юм уу guys. Үздэг хүмүүс нь яг үзэж харж мэддэг хүмүүс нь мэдж явах ёстой. Let's go! I both like and dislike this. Санктидэд энэ баг чинь байгаагүй маа. He likes Yule's one because it just gives. За donation дуурж байна. За дансаа копи хийхээр үлдээвэл амар шүү даашка гинэ. Because they have chains. Копи хийх хэмжээний үлдээвэл Having extra disable. тэр комент хэсэгт гэсэн үг үү бро? XY. Surge. Тэм үү? Уу? Gets chained. Can dispel it. Will dispel it. За би комент хэсэгт дансаа биччихье. Lena showing in the bottom. Pink comment lane. hitch. Has PKB is already, so. I mean, you can still kill her with RP, and she understands it. Moonlight Shadow. But nobody's showing on the map, right? So if you're Radiant, what do? You just scan. And they actually scan. They see everybody. This is signs of desperation from Lilgun. They are making moves that have been Окей. read by Комент me. хийчлээ бро. And Баярлалаа дөрөв I шивсэн. get to read moves. A professional team definitely gets to read those moves. I mean, I have the advantage of having full vision, so you know it's not exactly fair to compare. But yeah, they are grouped up now in the middle lane. They will not find any kill. Lena has already TP'd to the better position herself, and DD. Энэ тоглолтын анхны donation Can be decided болж байгаа юм байна штэ. Баярлалаа бро. За хойш нь шок үеж байгаа скивэрч оруулж та RP дарсан. За BKB-гээ дартсан байдаг. Лена нь яаж итлэн. За snowball-дод хүүнээ хойш нь save ичлээ энэ task. Йоо, энэ task чи ямар ядаргаатай юм бэ? За тэр хойно wall ч үе энэ дүэлдэ 423 ургаачлаа. Wall зоогод яаж итл. Манай хүнийг тэнцээ трилийг хязгаарлаад наа. Трил бүр өөрөө бүр илаашнда цохиулаад унлаа. За скивэрдээ трилээс ямарч ирсэн. Даксэрийг салгаад авсан. Даксэр бүр бүтэн наалтаад бүр салдгүй наасан. За XY трилийг хөөгөөд өгдөг. За хойш нь вакуум да. За агнимар зохио илаашныг гаргаад ирсэн. За ребаунд хийсэн гэсэн нэмэр байхгүй. A bit of a misplay, a bit of a hesitation by Tusk. He didn't save Lena straight away. I don't know why. I think there were multiple targets in BKB, so he didn't exactly. Сая бол худлаа хэлчлээ. Анхнаасаа санктити лилээс кишка марол гэж бүрэлдэхүүнтэй байсан юм аа гинөө. Because Lena, not only that she has Glapier and Blocking Bar, Тэрийг бүгд мэдж байгаа шүү бро. Би юу буруу хийсэн юм бол. has a full plate mail, she doesn't Яагаад надад ирүүлээд амлаа. Terrorblade, XY. Маролч одоо манай кобот доорцсон. Chance, moment of courage proc, so he gets. Тэрийг мэдхгүй энэ сууж ийн гэж баймааргүй юм да гэж бодогдохгүй байна уу маа брод. Nice. Одоо жоохон өөдөө жоохон хэрүүл хийх гэж шүү. Managed to take away Dark Seer. За энэ нэр нэг нь оруулж ирээд алчж байгаа маань. За 6 дараасан гэл. За манай трилийг алаадсан ганц батар. A nice bounty. Ultimately, doesn't feel like it matters all that. Манай карыг шийдгээд байгаа ганц батрыг нь оруулж ирээд алчлаа. Очиж. This task is playing really, really well. BKBs are getting shorter. Legion Commander is massive. She can solo kill pretty much anybody with this blade mail purchase. So just as long as you don't go double cuirass, I'm fine. As you're going double cuirass, right? Би юусоо тийм яриаггүй. Анхны бүрэлдэхүүнд нь санктити байгаагүй маягагүй гэж. Би зүгээр санктити ганц энэ багийн түлхүүрнэ гэж юусоо би боддоггүй маа л гэж хэлсэн. За статик стор дүүлдэж аваад 423 инч унсан байдаг юм аа. Баг гэдэг чинь баг шүү дээ. Нэг хүнээр чирүүлдэг баг гэж байхгүй шүү дээ. I mean, there are teams. There are tier 1 teams. Like they. Санктити байхгүй байсан ч гэсэн Лилганаараа байсаар л байгаа. Хождог багтаа хожигдоо юу хождгоо хожоод хожигддог багтаа хожигдоо зарим үед бас нэг эвгүүтээд зарим нэг баг нь хожоод яваал байгаа. PSGLG also did something like that. So if they bleed a kill, they just go and attack. Why? Because they know that enemies are A, not expecting it, and B, have probably used something valuable. Анхны бүрэлдэхүүнийг мэдлгүй байх вэ. Like a big ultimate or like a lockdown, the long duration one. But За гэлээр за 33-аар 14,000 нетворт илүү. Ленаг нь алах гэж 2 удаа фейлдээ тэгээд хоёулын дээр нь трилээ алдсан. Манайд
Гоё RP-н дээр гоё дайвал. За энэ чи Мирана энэ чи унлаа. Зэ унах гад байна. За механизм дарж байгаа. За 2 3 лип хийсэн. За Лина тревэлдээ буучлаа. Oh my god. За бууж клип нь шигтэй ургаачтай байна. Окей. За тэг хүн хил бодол юм да. За Лилган байха болцсон л гэж чинь. Хүн хил бодол юм да. Лилган яагаад Лилган байха болсон юм бол доо. 5 тоглолцоос уг нь 3 байгаа шүү дээ. That is disgusting. Like that is a really high level of play. Lina is not afraid of anything. Magnus actually can skewer. Надад л шинэ салхи орж ирээд айгуу гоё болсон санагдаад байна. Magnus thinking about doing something. Уучны нөө хідэн third seed-ийн драфта хийхгүй байгаа даа шүү дээ. Тэр нь амар гоё. But Static Storm is probably something that prevents him from jumping in. So Тэгвэл тэгэл third-ол нэг хідэн амтаа авдаг лсэн тэр драфт болцсон надад л гоё байгаа. Үзэхэд л урамтай. За тэгээд хүн болгон л угаасаа өөр хардгаас хойш. Надад бол Монгол багуудаа бол амар тэгээд шүүмжлээд сонирхол өрөөсөө байдг юм өө. Угаасаа тэгээд жижиг зах зээлтэй жижиг улсын баг гэхээр ойлгомжтой өстэй л гэж би боддоо ш дотроо. Жижиг багийн тий жижиг зах зээлтэй улсын жижигхэн баг гэдэг байна ш. Okay, fair enough. So, slowly but surely, they're working on this tier 3 tower. Probably will be able to take it pretty soon with this wave of creeps. Trill, reflection of the mark. Дансыг копи хийж болохгүй нэ. За одоо яаж чинь. За хойш нь маш гоё скрипт оруулагдсан. За Линаг бол тавартаа 2 тавартаа нийлээ зохиод байгаа. Андаж тарж байгаа зогч байгаа унгаасан. За гэр дотор нь wall зогоод дайтад за тэр ямар өндөр дэмэж аваад байгаа юм бэ? За ямар ч үс Линаг нь бол халчлаа. За Static Storm Kinetic Field тавьд гэсэн. За манай дууг нь маш гоё дайныг бол хийгээд байна. За RP ороод исэн. За Skewed гэсэн болсон. Ember үсрээ ороод исэн. За Rebounder станцсан. За 3 батарын RP байсан мөн. Snowball. За XY очоод Трилийг зохиод алдслаа. Ёо, Dispose. Oh my god. За Aurelming гол сунгаа дахиад унгаасан. За бүр triple kill. За 423-ыг зүгээр зохиод байдаг нас. За хойш нь vacuum-д оруулсан. За big blade mill дарсан. Snowball хийсэн. За Shoko skill оруулаад ирсэн. За наа хоёрыг ч одоо унгаач боломжтой. За dispose хийсэн. За rebound. За Agnemar зогсон. Ёо, за 423 минь яг л үхэнгээл алдлаа. They committed 3 buybacks, but they get За Дашка юу? Дан тоог нь бичсэн бро. Одоо копи хийж болох хаа. Өнөө шээ болоход. Шууд копидох боломжтой болж байгаа. Яага Мирана пиклж үгнэ. Мирана сиринг чейн хийгээд дээрэс нь айрвдаг комбо явах гэж пиклсэн байгаа. Why do you have Chrysalis Ace? Where's your Basher? But okay, yeah. Chrysalis is better DPS, but Basher is just better control, right? Usually, as a support, you usually prioritize control. Maybe she gets Basher off the back of that. Mirana gets closer to Grace Path. Үзэгчийнхээ хүсэл дээр дансаа пин комент хийлээ. Копидох боломжтой болгоод өгөөч гэсэн. За тоог нь бичсэн. Одоо болж байгаа хаа. Одоо болох ах бро. Одоо нэг хийгээд үзээрэй. За андж тарж байгаа дисапч зөхөд байгаа. За энэ Марс чарнст бол Линаг очиж шанаад шанаач болно да. Эс. Линагийн ч юм уу эсвэл хэнийг ч юм уу. Элсийг ч юм уу. За юу л дэ бариад авах юм. Snowball. За Беки би даарч байгаа. За Анлиш сайдкик даарсан байсан. Тайминг дуус. За Wall ороод ирсэн. 3 мат дээр 2 мат дээр RP-с орж ирсэн. За бүр дүүлдээ Трилийг барьж аваад унгаачлаа. Тэр олон дундаас очиж Трилийг дүүлдээд хараа явахтай. За Магнус тэнцээ баригдаад унтсан. За зөрүүлээд ээс өгөхөд яа. This guy is a recovery master. He is just, I don't know how you get from 0-4-0 to 14-5-9 is impressive. Like, oh, and he actually didn't buy. За балар нэг эргэж ирэх гэж байгаа юм шиг болж байсан чинь бүр бодоо боллоо. Especially during the night
get a bit of a vision advantage, which is, you know, it's important. Одоо Dashka copy хийж болж байна уу? Надаас чи. Here, they're gonna clean up the mid racks. 40 seconds until Magnus. 40 seconds. За доотлоо онгоолгох нь дээ. За ингээ мега орох нь дээ. Creeps. And I think За 403 тэнцээ байж байгаа унчих үү дээ. За ааш шарт явуулгууд нь хойшлцсон. За вакуумдаад агни мараа зөөгөө Илашны гараас сноубол ороод ирсэн. Йоо гэлибний шицээ элсэн ста оноогүй. За бики бол даарсан. За хоошоо гаравсан. Сэрэг чир орсон. Үүе XY тэнцээ. Трилиг дүүлдэ барьцсан байсан биз дээ. Оо лайта. he has one of the highest agility За growth GG болжээ. tons of armor, but he За CG-гээ зарснаар. simply because that's Энэ тоглолт ингээд дуусч байгаа байна. dual damage on Legion Commander. He has 4 Terror play давж Dark Series бандаач guys. Oh my god, ямар харамсалтай юм бэ. people start this tournament with a bang, with a clean 2-0 over Lilgun. Зүгээр Dark Series гэдэг ганцхан баатар тожигчлаа шүү дээ сая. Oh my god. At Lilgun playing 4 games, the first two were really impressive by them. They managed Oh my god. Oh my god. За, энийг хараа. Та хүслэгтийг харуулчих. За, гарахаас өмнө 20 хүн лайк дарчих. За, тэгээ 100 хүрлээ заяа. За, тэгээд donation явуулсан залуудаа маш их баярлалаа. Тэгээд миний данс копи гэж болж байгаа үгүйг нь бас хэлээд өгөөрэй, бро. За, одоо хэдүүлээ хүслэгтийг нь харчээ. Одоо MoonStudio-ийн тэмцээнд бол $20,000 шагналын саатаа тэмцээ. Тэгээ группстэй шатнууд нь бол одоо явж байгаа. Нийт 10 баг оролцож байгаа. За 10 багаас Лилган, Neo Sports, Cobalt гэсэн 3 Монгол тамирчин мэмэрч агуулсан баг бол байгаа гэдгийг та одоо хэлүүлтгөө мэдж байгаа бах тий. За тэгээ группстэй шатны тоглолтноос 17 нэг хэлсэн 31-нд бол явагдаж дуусна гэсэн үг. Сүүлчийн тоглолт нь явна гэсэн үг. За хаа Жаминер гэнэ. За тэгээд Лилган өнөөдөр Атлантисыг 2-1-ээр хожсон юм байна. За PokeG сая 2-1-ээр хожигдчихлоо тий. PokeG. За тэгээд маргааш бол юу 2 цагаас Cobalt-ын тоглолт байгаа. Meteor Gaming-тэй тоглоно. За тэгээд хойноос нь Lilgun. Маргааш хэдүүлээ 3 удаа Монгол багийнхаа тоглолтыг бол үзэхнээ залуусаа. За тэгээд группстэй шатны оноо авалтаар бол LBZ-с тэргүүлж байна. За тэгээд хойноос нь Share Atlantis, Neo Sports, Lilgun, Down Gaming, IGD Vitality, Cobalt гэсэн дараалтаа бол явж байгаа юм байна. За PokeG-ыг сая хожицсон учраас дээшээ ороод ирэх баха. За нэг иймэрхүү л байна да. За маргааш тэгээ 2 цагаас сэтгүүлээр гээд уулзнаа аслуусаа. За бака. Тэгээд donation уусан залуустаа баярлалаа. За гамцгаараа. Одоо тоглолт байхгүй бро. Ингээд дууссан. Угаасаа хоолоо молоо амар нөө. Хайтны ганц хоёр даарч магадгүй. Өөрч тавина дөө.